За сайн уу? Би сэт их аймар тариатай байж исэн чинь. Одоо төвшөө. Тангадгуу тараад гэртэ ирэх гэж байна. Тэгэхээр одоо баг орж ирж байгаа. Би гэл ирэхээс нөгөө байна. Дандаа ийм зэгсгэр ингээл халааттайгаа нэг юм хүл бэйждэг байхгүй. Би өчтөр ингээд батан матаж хошхоо ицс чинь өөр улаан мулаан болчих ингээд. Ийм хүл тариатай байж байгаа байхгүй. Төвшөө гой бэлэг байна. Ийм байгаа. Миний төв яг энийг палачтай зөвхөн. Энэ миний палач. Энэ миний эмэг. Энэ Монгол эмэг. Монгол эмэг шүү дээ. За тэгээд төвшөг орж ирэхэд нь гоё. 30 40 оны нөгөө гоё хүүхэн дээд шүү дээ. Хатан шиг гоё болсон сууж байгаа. Төвшөө шокон дор нь хамт төвшөө яаж шокон дор нь харуулна. Энэ гэдэг нь нэг Санта Клаус юм сэтгэлтэй зүйж үзье. Аа тэгээд палач ус өмсөөд мэдээж сэтгэл хөдлөл өмсөөд за тэгээд төвшөөг эрэхтэн гээд ороод эрэхтэн шал өөрөө сууя. Эцэг тийм байж үзээг. Ингээл дахиад хэрэглэж дэг. Тэгэхээр энэ удаад өөр байж үзье гэж бодлоо. Хоёр. Тэгшээ намайг ямар тэнэг юм бэ гэх бах та. Юу болсон юм бэ гээ. Гэтэ би ч бас нэг гоё 60-70 80-аад оны гоё хүүхнүүчийг харагдамаар байна шүү дээ. Өө биш шинж 60-70 молон оных биш. 30-40 онд ч одоо тий эд хүмүүс чи юм өсмөстэй тий. Тэгэл төвшөө бас надад дахиад шинээр сэтгэл алдраад баярлах үед яг нөгөө гоё 30-40 оны хүүхнүүчийг харагдахгүй юм. Одоо тий болоо. Айгу инэттэй. Энэ миний өмсөн палаж. Би нэг шивэдээс авсан палаж байхгүй юу? Энэ энийг нэрэ. Ийм. Энэ нь энэ эмэгтэй ажиллах материалтай. Энэ эмэг Монгол эмэг. Энийг би Монголоос авчирсан гоё эмэг гэдэг. Тэгсэн чинь энэ хоёр хоорондоо цаанд зүрх яг завуу дээр ажиллах материалтай хамаар санаа. Сүнс сүдэр шиг харагдаж байна уу юу? Төшөө шүү шакан дээр аа да. Өсөх юмсэн шүү дээ. Өсөрийг. Таамар. Талын таарвал. Энэ дурдуулах биш үр айлгах хулчиж байгаа юм шүү дээ. Йоо ямар тийм харагдаад байна. Энэ чаалтын жоон дэний юм уу? Арай шулам шиг юм хаармаар готлох. Шал тэн. Зя би төшөөг хүлээгээл юм. Төшөө одоо ирэх хэрэгтэй даа. Одоо ирэх хэрэгтэй гэж хүлээгээл юм. Тэгэл ирдгваа. Одоо яг яваал ирээл цаг болол ирэх хэрэгтэй. Байдгваа. Би яв дараагийн удаа юм мангар цагаа үсээ зөөхгүй. Гадаа
ороод ирэхлээрээ гайх байлгүй. Яаж шокнд орох юм бэ? Яа чи мэдэх үүртэй гаргас ирээд. Үлээжлээ. Тэний нэм юм гой таалагдлаа. Гүнээ. Түшигш дээрсэн үү? Шалтар үүрчлээ. Ажлаа тараад ирнэ гэсэн ирсэнгүү. Түшиг ингэж явдаг юм яах удаа л ингэж явж байна. Хүч өдрөө бас оройтсон. Өнөөдөр бас ингэж байна. Уу хичээгээл амин гангалж манглаа л хамаг байдгаа. Тэгвэл би зэний гач уцтай. Саний цагаан бариг мэрэгтэй. Хоёр цаг халууцчихгүй толгоо өвдөд. Ийм амар гуталтай. Я одоо шууд ороод ирчихсэн магадгүй гэлээ. Амар гушгараал камера бэлдээл зүгээр. Тя тэг одоо төвшөө мэн одоо саяны бичлэгийг би сая 2-3 хоног хадгалж байгаа өөрт нь үзүүллээ. Хэд хоног хадгалж байгаа? Тэр бичлэгийг өөрт нь үзүүллээ. Би өөрийнх нь төлөө ямар их цаг хугацаа гаргаж өөрийгөө бэлдснэг төвшөөсөө харлаа, уйллаа. Юу миний арчсан мундаг байсан юм шиг. За чи энэ шал өөр харагдчих. Агүй хараа чи энэ зориулж ярихгүй надад яриа. Би харин ч хамт зориулаа ярьж байгаа гэсэн чам руу хараа. Энэ рүү хаалж байгаа. Энэ их гоё болсон байна тий. Гэж үгээ. Би тэгж яриггүй шүү дээ. Би зүгээр гоё болсон байна. Миний харин ч бас ингээд ингээд тий надад тэр цагаан баригтай хараа. Тэр улаан балаа шүү дээ чи яг үнэндээ. Нэг тийм театрын, кабаре театрын бүжигч үү биш шээ. Шал өөр харагдав. Тэнийг харагдаж байна уу? Үнэндээ. Үгүй ээ. Нэг тийм гоё бол биш үү? Тэгэл өөр л гад тээ. Өөрчлөгдсөн байна аа, өөрчлөгдсөн. Дандаа л нэг юм сексис урт үртэй юм ингээл байж байгаа юм. Хаа сексис гэдэг юм? Энэ үү? Үгүй зүгээр ээ. Тэгээ миний ярьсан мо гана мац гитчнээ удаа өөрөөр гэж дараа нэрээ юу лээ? Юу гэсэн би? Би дэдэн цагийн дараа очиж шүү дээ. Ажилтай байсан юм чи яах вэ? Би ажилтай байсан юм чи яах вэ? Оо, тариг авчий дээ. За. Би хоол идсэн байсан шүү дээ бүр. Үгүй тийм үү. Өлтөө хоол идэх ихээр нь хоол идүүлнэ гээд. Дүү миний шал дээр би хоол идэхгүй чи гүрээсэн нэг цаг чамтай ихээр хамт идэе гээд. За. Тэгээ хоол идэхгүй энд чи ингээд хитээч ороод ирч магадгүй гээд дулаалаа суучглаа чи нуцаа тайлцэл юмчихгүй чи ороод ирэн шүү дээ. Тэгэхээр нэн төвлөлтэйгээ хөвөрөө гадуураа ингээд халаадаа тохчоод. За. Ороод ирвэл камера бичээл ингээл басна гээл хамгийн бий л байна. Тэгсэн чинь чи тэгээгүй ирээгүй би хагаа 2 цаг гэж мө төлөөгээд тэгээд цаг гэж мэд өнгөнгөтөн цаа цаа одоо годлаа мэн нэг таймер таараад бас хөлмөл хүр таарч тесэр тэгээд босоод тэ шал түрүүр талаа нуулаад амсаа паймерик авчтэй. Чи бодтоо миний өөрийн үс юм ихтэй ингээд овоороод юм энэ дээр дахиад парик дээр цагаа өснө ингээд цаг хэдэн минут 2 цаг шахам ингээд суучглаа. Би ч өөр амар халууцдаг хөөрдөг юм зүгээр хөөр толгоо өвдөг. Я заацууд. Тэр дайра ажилтай байсан юм чи яах юм бэ? Тийм үстэ. Тийм л дээ. Одоо тэгвэл арай миний дараагийн 7 хоног таараа яг ажиллаж биш үстэ. Ажиллаж тараад ирэх гэдэг зэрэг хань. Үгүй би дахиж дээч тийхгүй. Би чамайг тараад ирэх гэсэн танаас хэсэж яддаг. Ингээс сууж юм да. Би дахиж дээч тийхгүй. Шаал тэнийг юм бэ. Тэгсэн чи тэр саяны хурцлалт нь чам таалагдааг уу гэсэн. Тэгэхээр яар тэнийг гарвээ. Хөөрхөн байсан. Хөөхөн байсан. За төшөө надаас одоо уучлалт гуйв нэ. За харъя.
Хашаа биш үү? Надруу. Чи олон хүмүүс ажиллах уу, жамаа надаас ажиллах уу? Жамаа. Тий, яа юунд ажиллах вэ лээ? Гэхдээ чи надад би ингээд чи гэртээ хурдан ирээ, би чамд сүрприз зорчиад байна гэд хэлсэн байна. Яалаа гэж хэлэх юм. Чи тэгж хэлэх юм уу? Түүнд би хүрээ л ирэв шээ. Яг гэж. Эмигээ ажилтны гэртээ яваад чи мөрөө сэтгэлдээ. Яг тэр нэг өдрөө чи тэгээд байгаалаа. Гэхдээ чи тэгдгүй ээжэж яг намайг нэг газар ажилдаа оройтсон өдөр нь тийм сүрприз зорх гэдэг. Чи зогоон цаг нэг гүртээ тэгээд талгаад туцаа аваагүй. За хайрга очлаа. Тий. Хайрга зөндөө очлаа. Нэр одоо яг энэ хариуд яг яалгамар хань хүсний шууд. Цэргийн баяр өдөр хүсний шууд. Үс цэргийн баяртай чи шууд тулчээ. За. Цэргийн баяртай чи тулчээ. Чи гэсэн шүү дээ цэргийн баяраар юу хийхгүй гэсэн. Би ч бас юу хиймээ гэсэн. Тулчээ. За за тулгээ тулгээ. Харин одоо өөрөө л юм аа. Гүг ханичтэй. Баярлалаа гэдэг миний нэг гоё сэтгэл гаргаад ирсэн. Тэр их зүйл бодсон. Тийм амар гоё эс. Би чамд харуулах гэсэн юм аа. Тухайн өдөр харуул чадаагүй ч гэсэн бичлэгийн үлдээгээд харуулсан мөн үү? Тийм харуулсан. Яг чам таалагдаагүй л юм байна шүү. Чи ингэж нэг гоё ингэ нөө ханд хаттууд ингэ нөө гараа өгөөд өмсөлдөж штэ тэр. Үнэл. Миний өмсгч байгаа үнлээ ийм гар ирэндэ гэж бодоод яг ингэсэн чи зарчаад үс. Яа. Тэ хэм зөндөө гоё уучлалтгүйсэн. Аа. Тэгсэн. Йой. Би ч үгүй юм дэвэлттэй та. Оо, ингэж би. Мэт танц юм уу, хүнжил юм уу? Нэрэт. Зөөст. Насисаа хэлэх юм ли? Баярлалаа. Харин харин дараа нь чамд сүрприз. Чи тэ хадна. Чамаа ингээ ороод ирчих чинь харин. Чи тоглосоо ч юм уу? Тэдэ. Харин ингээ ирвэхэ зангаа ингээ зүтс. Кастем жагтай. Аа, хоол ийцэн байна. Гэхдээ ч тийм. Өөрийн хүмүүсийг. Үу ээ. Чи тэ. Чи та байна. Зоос шиг байна. Хомсаа чадахгүй явсаар байна. Хөлний хүмүүс хүмүүс амар уурч. Тэ юу голоор нь завсаар нь юм уу орчд энэ чинь. Дандаа хор амс өмсдөг болохоор. Тэний хар амсны нөгөө юунууд орчод байгаа. Нөгөө одоо ноос ноолоо. Тэрнээс чи ямар юм аа шоронд явах юм. Тэ. За за ингэдэг. Дөлгөнөө мэн гой сүрприз байлаа. Би юу ямар өргө харагдчих вэ? Миний хөх. Эли тэгж ээ. Үндэ бол ийм өвдөг. За дөлгөнөө мэн надад ч гой сүрприз байлаа. Баярлалаа. Let's go!